Тийм дэд дараа манай эмгтээчүүдийн бүлгийн төлөөлөл маань ингээд их хурлын уралдаан даргалж байна. Бас энэ чинь бас үйл явдал юм парламент тийм. Тэгээд бас хоёр үргээ. Тэгээд сая түрүүн энх улд гишүүнч бас хэлж байгаа тэр малын тоотлогын татварын асуудал байж байгаа. Зүгээр энийг бол би дэмжиж байгаа. Энэ бол үндсүүлд орулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хийгдэж байгаа бодлогын сумын дүүргийн иргэдийн хурал бол татвар тогтоож байгаа биш. Татварын одоо хувь хэмжээг тодорхойлох эрхээ олж авч байгаа. Тэр нь энэ бол татвар нэмэгдэж байгаа гэж зарим хүн бол мушгих гээд юм лээ. Тийм бол биш. Яг харахгүй төрийн зохицуулалтын орон нутгийн онцлогоо мэдрэх шийдэх асуудал. Зүгээр ямар ч сангийн хам танилцуулсан юм би ойлгохтаа бол орон нутгийн хөгжлийн санд төвлөрүүлээд иргэдийн сандаар зарцуулна гэж ингэж тайлбарлаж ирсэн. Тэгээ энүүгээр нь явах нь бол зүйтэй юм аа гэж. Нэг зүйлийг би зүгээр энд ашрамтай ашиглаад хэлэх гэж байгаа. Манай сангийн хамны улсууд маань сууж байна. Эний хажуу сууж байгаа амар сайхан гишүүн өчтөр бас хэлсэн байж. Нийслэлс 420 тэрбум төгрөг татна гэж 100 гаруй тэрбумаар энэ жилийнхаас нэмэгдүүлж. Энэ дээр уучлаараа нөхтөө одоо энийгээ бол таа бүх маань нийслэлд амьдэрч байгаа. Улаанбаатар хотод амьдэрч байна. Тэг яг үндэ гэр ороолоос одоо би Шингэлтэй дүргээ сонгогдсон. Гэр ороол манайх дийлийнхэн амьдэрдэг 80%. Тэг энэ хотын энэ асуудалч мөнгөгүй л ажил явахгүй шүү дээ. Мөнгө тавихгүй гэдэг бол мөнгөний татаад авна гэдэг бол ажил явуулахгүй л гэсэн. Тэг энэ улсын төсвийн хавсраг бол хотын төсөв явж ирсэн. Монгол хот тосхны хөгжил явахгүй байгаагийн манай зохицуултын гажиг бол энд яваач жижиг захиргааны нэгжтэй. Аймагт аймаг сумтайгаа давхцсан хотууд. За Улаанбаатар хотын төв нэгжтэйгээ ингээд нэгдсэн. Тэгэхээр хотын төсөв бол улсын төсвийн төсвөөс тодорхой хэмжээ харьцсангүй бие даа салах хэрэгтэй. Гэхдээ тэр хүртэл байгаа хэмжээнд нь эднийг яаж одоо хотыг дэмжих вэ гэдэг талаас нь бодолт өндөр төсвийнхөө бичлэлтийг хийж юм. Доторх юм бий. Шил одоо улсын чанартай том музейгээ Чингэлтэй дүрт байгаж байгаа хажууд байгаа музейг Чингэлтэй дүрг гэж бичиж байгаа байхгүй. Тэгээ хүн харах юм бол Чингэлтэй дээр төсөв нэмэгдээд байгаа юм шиг бол чинь зүгээр улсын хэмжээний музей асуудал байгаа байхгүй. Хөрөнгө оруулалт гэхэд нэг том дүнтэй юм тавьчихсан. Тэгээ бичлэлтийн нь бол өөрчлөлмөр байгаа. Тэгээ Улаанбаатар хотын энэ эрх чилийн төсвийг ингэж татаж төвлөрүүлж байгаа асуудал төр бол энийг янзлах ёстой. Одоо 22 ер нь бол энэ Улаанбаатарын чинь 24 гишүүн байж. Энэ 24 гишүүн бол сангийн сайдд бол шаардлага тавих баг. Тэгээ энийг сангийн сайд гэдэг нь одоо энд сууж байгаа бол сангийн яамны аппаратын нөхдүүдэд байж. Таадд бол шаардлага тавина. А дээр нь энэ ажил явахгүй бол та хэдийг энэ Улаанбаатар хотын хөгжлийг царцааж гацаах ажлыг хийж байгаа улсуудаар буруутнаар нь тодруулах хэрэгтэй болно шүү. Мөнгө байхгүй юм чи яаж бид нэр тэр наад хотын төвжилтийн асуудал, утааны асуудлууд эдгээр дөрвөлтэй шийдлүүд гаргах юм. Гэр хорооллыг яаж янзлах юм? Яг үндэ бол боломж байгаа гэж хэлдэг бид дэж боломжийг сүгчлэн. А зүгээр улсын төсвийн дотор бүх юм нь савн ингээ багтцсан ийм улс орон ийм хот айл учраас энэ одоо юм чинь яа харахгүй төсөв дээр ярихаас арахгүй. Цаашдаа бол энэ нэгжийн үйлийг бол гаргаад ирсний дараа төв орон нутгийн чиг үүргийг хуваагаад ирэхээр тэр хүүхдийн тоглоомын талбай мэти. Тэр яг тэр хорооны чанартай тэр зүйлүүд нь бол нийслэлд үүргийн төсөв рүүгээ шилжих тэр бичлэлтүүд нь бол хийж явах хэрэгтэй байна. Биднээс гэсэн нэгтгэв байдлаа энийг тийм байдлаар боловлуулах хэрэгтэй таав. Тэгээ ер нь бусад оронд бол сангийн яам гэдэг бол захиргааны шинтгэлийг явуулдаг. Энэ төрлийн албаны оронтой энэ төрлийн өмчийн зүү зөксгүй байдал хулгайл өөр энэ олон ямиг бодлогын үйл төлөвлөлдөг газар. Нэгтлэн нэрвээ идэг ажил касаар ингэж ажилдаг ий биш. Одоо манай нэг гишүү хэлсэн шүү дээ шүү. Дараг болж төсвөө нэмүүлдэг юм байна шүү дээ гэж. Манай одоо шинэ гишүү хэлсэн л дээ зүгээр. Тэр гашууч гэсэн үнэн шүү дээ. Дараг болж ижил төсвөн тэр газар нэмэгддэг юм байна гэж. Тэгээд төсвөн хүртэл дараг далдгандаг тийм төсөв болчиход байгаа байхгүй юу? Тэр амьдрал дагаж иймэр байгаа байхгүй юу? Энэ яриа чи олон жил бас одоо цаг үе өөр болж байна. Тэгээ шаардлага бол өөр болж байна. Одоо бол тэгэ зүгээр халан солино гэдэг ах юм баггүй. Яг тэр буруутнаар нь тэр улсуудыг хасах санал оруулж ирж байгаа улсуудыг үстэй албан тушаалтны үнэтэй зүг юутэй байдгийг эргэн ийзэн улсуудны яг ингэ зург хөргөөрөө тэр ард түмэнд өөрсдөө гарч ирэх хэрэгтэй баггүй. Өөрсдөө чи гаргаж ирүүлнэ. А улсын хурлын гишүүд бол шаардах үүрэгтэй шүү дээ. Тэгээ энэ шаардлагыг бол тавина гэж бодож байгаа. Иргэжлийн төсөв бол сайн ерөнхийдөө сайн болсон. Би тэрийг бол сайн болсон. Гэхдээ Улаанбаатар хотын тухайд бол маш муу болсон. Маш муу гэдэг дүн бол